За, дөнгөж сая бид нар Монгол Улсын ерөнхий сайд Баттулгад өөрсдийнхөө шаардлагыг гардуулж өгөөд ирлээ. Энэ шаардлага нь юун тухай юм бэ гэж. Энэ бол Оюу толгойн гэрээний хэрэгжилтийг хангах тухай шаардлагыг Улсын хурлын нэр бүхий 20 гишүүн Монгол Улсын ерөнхий сайд Баттулгад өргөн мэдүүлж байгаа юм аа. За, би шууд энэ текстээр нь уншаад өгч, тийм ээ. Монгол Улсын ерөнхий сайд Сүхбаатарын Баттулга танаа Улсын хурлын шийдвэрийн хэрэгжилтийг хангах талаар шаардлага өргөх тухай Монгол Улсын үндсэн хуулийн 41-ийн 1 дэх заалтыг үндэслэн доорх нэр бүхий Улсын хурлын гишүүд дараах шаардлагыг танд хүргүүлж байна. Улсын их хурл нь ач холбогдолтой хуулийн 29-ийн 4 заасны дагуу Оюу толгойн ордын хөрөнгө оруулалтын гэрээг хэлэлцэж уг гэрээг тодорхой заасан нөхцөлүүдийн дагуу байгуулах эрхийг Улсын их хурлын 2009 оны 57 дугаар тогтоолоор засгийн газарт олгосон. Үүнд 1. Оюу толгойн ордны тусгай зөвшөөрөл эзэмшигчдийн хувьцааны төрийн эзэмшлийн доод хэмжээ 34%-аар тогтоосугай. 2. Оюу толгойн ордыг ашигттай холбогдуулан хөрөнгө оруулалтын гэрээг Монгол улсад хүчин төгөлдөр үйлчилж байгаа хууль тогтоомжид нийцүүлэн Улсын их хурлын 2008 оны 12 дугаар сарын 4-ний өдрийн 40 дугаар тогтоолоор баталсан үндсэн зарчим, удирдамж, эдийн засгийн байнгын хорооны 2009 оны 5 дугаар сарын 8-ны өдрийн санал дүгнэлтийг харгалзан байгуулахыг засгийн газар баярт зөвшөөрсүгүй. 3. Эрх зүйн орчныг бүрдүүлэх замаар анхны хөрөнгө оруулалтыг нөхсөний дараа төрийн эзэмшлийн хувьцааны хэмжээг 50-аас доошгүй хувьд хүргэж нэмэгдүүлэх асуудлыг хөрөнгө оруулагчдад тохирсон шийдвэрлэхийг засгийн газар баярт үүрэг болгосоо гэж заажээ. Гэвч засгийн газрын байгуулсан гэрээ нь Улсын их хурлын 2009 оны 57 дугаар тогтоолын заалтуудыг хангаагүй, улмаар үндэсний эрх ашигт нийцүүлж цохь өөрчлөлтийг оруулах асуудлыг Улсын их хурлын нэр бүхий гишүүдийн зүгээс засгийн газарт удаа дараалан тавьсан боловч өнөө хүртэл хэрэгжээгүй, хэрэгжих эсэх нь тодорхойгүй байсаар байна. Иймд Оюу толгойн ордыг ашиглах хөрөнгө оруулалтын гэрээний тухай Улсын их хурлын 2009 оны 57 дугаар тогтоолын хэрэгжилтийг 2011 оны 10 дугаар сарын 1-ний дотор бүрэн хангаж үр дүнг Улсын их хурлд өргөхийг танаас шаардаж байна. Уг шаардлагыг заасан хугацаанд биелүүлээгүй тохиолдолд Улсын их хурлын гишүүд бидний зүгээс хуулиар олгогдсон бүрэн эрхийн хүрээнд уг гэрээг Монгол улсын үндэсний эрх ашигт бүрэн нийцүүлэх талаар бүхий л арга хэмжээг авах болно гэдгийг танд үүгээр уламжилж байна. Хүндэтгэсэн шаардлага дэмжсэн Улсын их хурлын гишүүн Нямживын Батбаяр, Ц Даваасүрэн, Д Гавхийг, Цогтын Батбаяр, Эс Эрдэнэ, Б Бат-Эрдэнэ, Эр Амаржаргал, Балдан Очир, Бямбацогт, Сайхан Самбуу, Сэд Ванчиг, Тэрвш Даваг, Шинэбаяр, Зэ Энхболд, Ганtöмөр, Энхбат, Тэмүүжин, Очирбат, Алтай гэсэн нэрсүүд гарын үсэг зурвал энэ шаардлагыг өнөөдөр хүргүүлж байна. За, тэгээд Оюу толгойн гэрээний тухай бид нар олон удаа олон янзаар ярьсан учраас та нар тодорхой хэмжээний мэдээлэлтэй байгаа, түмэн олж мэдээлэлтэй байгаа. Тэгэхээр бид нар ерөөс ямар шаардлага хүргүүлж байхад их хурл засгийн газарт энэ гэрээ байгуулах эрхээ шилжүүлсэн. Тэгэхдээ тодорхой нөхцөл бололцоотой шилжүүлсэн. Энийг мэн засгийн газар зөрчсөн учраас энэ их хурлын гаргасан шийдвэрийн дагуу энэ гэрээгээ өөрчлөө гэдэг шаардлагыг хугацаатай хүргүүлж байгаа. Олон зүйлийг ярьж болно, гурван зүйлийг хэлье. Одоо жишээл энэ дээр ингэж байгаа шүү дээ. Анхны хөрөнгө оруулалтад өгсөний дараа төрийн эзэмшлийн хувь хэмжээг Монголын төлөвийн оролцох хувь хэмжээг 50-аас доошгүй хувьд хүргэе гэсэн байгаа. Анхны хөрөнгө оруулалтаа бол өнөөдөр тооцоогоор 2-оос 4 жил гэж хэлж байгаа, тийм үү? А гэтэл гэрээн дээр 30 жилийн дараа явчихсан. Яахаар улаан цайм, тийм үү? Өнөөдөр хөрөнгө оруулалтад нөхөд дууссан бол маргааш болго гэдэг юмыг хөрөнгө оруулалтад нөхсөөс дахиад 30 жил сунгаж байгаа юм би. Энэ хууль зөрчсөн байна гэж хэлж байгаа. Нэг. Хоёрдугаарт гэх юм бол өнөөдөр энэ гэрээг байгуулах үед хүчин төгөлдөр байгаа хуулийн хүрээнд гэрээг байгуулаа гэж өргөсөн байна, тийм үү? А гэтэл гэрээн дотор гэрээний заалт нь хуультай ирээдүйд гарах хуультай зөрчигдөх юм бол гэрээний заалтыг мөрдөнө буюу Монгол улсын хуулиас дээгүүр хүчин төгөлдөр гэрээ байгуулсан нь хууль зөрчсөн үйл явдлаа гэж үзэж байгаа. Дараагийн асуудал энэ хөрөнгө оруулалтын гэрээ. А гэтэл хөрөнгө оруулалтын гэрээ байсаар л өнөөдрийн Оюу толгой дээр явагдаж байгаа үйл ажиллагаа бол хөрөнгө оруулалт бол хөрөнгө оруулалт биш, цэвэр зээлийн гэрээ болчихсон байгаа. Зээлийн гэрээ. Зээлийн хөрөнгө оруулалт бол өөрийнхөө мөнгийг хийхийг хөрөнгө оруулалт гэж хэлж байгаа, тийм үү? А хүнээс авч мөнгө зээлж байгаа тэр буцаад хүүхдийн төлнө ш, тийм үү? Энэ бол зээл. Энэ тухай тодорхойлолт бол гадаадын хөрөнгө оруулалтын хуулинд байж байгаа. А бус хуулиуд дээр байж байгаа. А гэтэл өнөөдөр Монголын талын 34% дотохгүй гадаадын өөрсдийг эзэмшиж байгаа 66% дээр хүртэл өндөр хүүтэй зээл аваад явж байгаа. Энэ мэтчилэн олон зүйлийг бид нар дурдж болно. Ингээд цааш явах олон юм байж. Тэгвэл ингэж жишээ Оюу толгой Монголынх байсан. Монголынх шүү дээ. Өмнө гавыг Ханбогд сумдад байгаа, тийм үү? Монголынх байхдаа бид нар өргөн байсан бол Монголынх байснаа болиод Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээр эрх нь нөгөө талд шилжүүгээдээ бид нар өртөө болоод эхэлчихсэн. А гэтэл нөгөө төллийн хөрөнгө нь өсөө явчихсан. Оюу толгой хөрөнгө оруулалтын гэрээг байгуулахаас өмнө энэ Оюун ухаан менежмент компани хөрөнгийн нийт хэмжээ нь зах зээл дээр хөрөнгийн хэмжээ нь 3 тэрбум доллар хүрэхгүй байсан. Өнөөдөр 15 тэрбум доллар болоод өссөн байж байгаа. Тэдний хөрөнгө 5 дахин өсч тийм үү? 15-аас 20. А гэтэл бидний ордтой байсан ордгүй болоод өргүй байсан өртэй болчихсон. Яахаар ингэдэг юм гэж мэтлэн олон асуудал байж байгаа. Монголчууд хамгийн гол нь энэ газар шороон дээр ямар ч уурхай байгуулж болно. Гэхдээ тэр уурхайд өгөөж нь түмэн олондоо хүрдэг байх ёсноос биш манай баялаг гадагшаа зүгээр л хуурамч иймэрхүү гэрээний замаар урсаж байхыг бид нар буруушааж үзэж байгаа учраас энэ асуудлыг өргөн мэдүүлж байгаа юм аа. За ингээ манай гишүүд бас нэмж хэлэх байх аа. За би товчхон зүйл. За манай нэр бүхий улсын хурлын гишүүд бид нар бол ер нь ихэнх нь одоо энэ Оюу толгойн хөрөнгө оруулалтын гэрээг байгуулах эрхийг улсын хурлаас засгийн газарт шилжүүлж байх үед одоо шүүмжлэлтэй хандж байсан. Бидний шүүмжлэл бол энэ том төслийг зогсооё гэдэгтээ биш. Энэ том төслийг хэрэгжүүлье. Хэрэгжүүлэхдээ Монголын ард түмэнд Монгол улсад ашигтай байх. Харилцан ашигтай байх. Тэгэхдээ Монголын ард түмэнд одоо ашигтай байх ийм хэлбэрээр хийе гэж. Ингэж одоо эхнээс нь тэмцэж, саналаа хэлж ярьж байсан ийм одоо хүмүүс байгаа. Бидний ярьж байсан, бидний одоо байр сууриа илэрхийлж байсан энэ одоо байр суурь бол зөв байсан гэдэг нь өдөр өнгөрөх тусам, цаг хугацаа урсан өнгөрөх тусам бол их тодорхой болж байгаа. Тэгээ улсын их хурл үнэхээр одоо сайн тогтоол гаргаж ирсэн. Засгийн газарт эрхээ шилжүүлэхдээ гэрээ хийх эрхийг өгөхдөө энэ одоо гурван заалттай тогтоолыг 57 дугаар тогтоолыг гаргаж өгсөн. Харамсалтай нь өнөөдөр энэ гурван заалттай тогтоолоос Оюу толгойн ордын тусгай зөвшөөрөл эзэмшлийн хувьцааны төрийн эзэмшлийн доод хэмжээ 34%. Энэ 34% л одоо эргэлзээтэй. Нэг хэрэгжсэн заалт энийг л хэрэгжсэн байна гэж хэлж болно. А нөгөө хоёр одоо заалт нь бол өнөөдөр хэрэгжээгүй байна гэж хэлэхэд бол бүрэн болно. Өнөөдөр Монгол улсын хүчин төгөлдөр мөрдөгж байгаа хуулийн хүрээнд энэ гэрээг нийцүүлж хий гэж хэлэхэд харин одоо энэ гэрээнд нийцүүлээд Монгол улсын хүчин төгөлдөр мөрдөгж байгаа олон хуулинд өөрчлөлт оруулсан. Тэгээд засгийн газрын нөгөө сайхан засдаг, Иеевэнддэг энэ гэрээг одоо гардаж байгуулсан гурван сайд бол Иеевэнгийнхээ талыг үзүүлээд ингээд сууж байгаа. А өнөөдөр бид нар энэ шаардлагыг засгийн тэргүүн ерөнхий сайд Баттулгад гардуулж өгөхдөө та бүхэн засгийн газрын түвшинд энэ асуудлыг ярилцаад дахиад одоо улсын хурлын гишүүдийг нөгөө засдаг, нөгөө одоо савнддаг, нөгөө Иеевэнддэг гурван сайдаа нааш түлхээд ингээд энэ асуудалд хандах юм бол бид огт хүлээж авахгүй шүү гэдгийг бид бол өнөөдөр би бол жишээлбэл хатуу хэлж байгаа. Тийм учраас бол энэ одоо их хурлын баталсан 2009 оны 7 сарын 16-ны өдөр баталсан энэ 57 дугаар тогтоолыг энэ хоёр заалтыг бүрэн хэрэгжүүлэх хэрэгтэй. Ялангуяа одоо энэ анхны хөрөнгө оруулалтаа нөхөхөд эрх зүйн орчныг бүрдүүлэх замаар Монголын талын эзэмших хувь хэмжээг 50-аас дойшгүй хувьд хүргэх энэ заалтыг бол хэрэгжүүлэх одоо бүрэн бий болгох гэрээнд өөрчлөлт оруулаад энэ 50-аас дойшгүй одоо хувийг эзэмших ийм одоо бүрэн бололцоотой гэж бид одоо үзэж байгаа. Тийм учраас хугацааг бол 10 сарын 1-ээр бид маш тодорхой одоо тавьж зааж өгсөн байгаа. За энэ дээр зөв нэг зүйлийг нэмээд хэлчихээд одоо үндсэндээ энэ гэрээ зөвхөн одоо Оюу толгойн гэрээ ярьж байгаа асуудал биш. Энэ бол улсын хурлын 57 дугаар тогтоол ер нь одоо стратегийн ордуудыг ашиглах стратегийн одоо гол ордууд болсон Оюу толгой, Таван толгой гэдэг энэ томоохон ордуудын ашиглалтын асуудал дээр энэ шууд хамааралтай асуудал. Тэгээ өнөөдөр монголчууд ярьдаг мордохын азгаа гэдэг шиг өнөөдөр Оюу толгойн гэрээ ийм байдлаар цаашаа явах юм бол энэний дараа таван толгой бусад одоо стратегийн ордуудын гэрээ бол яг л ийм замаар явна. Тийм учраас бид нар энэ одоо стратегийн ордууд дээр байгуулж байгаа энэ гэрээ хэлцэл Монголын ард түмэнд ашигтай байгаасай энэ одоо зөв зүйтэй гэрээ хийгдээсэй Оюу толгойн одоо энэ гэрээ Оюу толгойн ордыг ашиглах явц маань одоо зөв зүйтэй эхлээсэй гэсэн ийм л бодлогоор энэ одоо асуудлыг тавьж байгаа. Тэгээд яг зөв зарим одоо хүмүүсийн ойлголт арай өөр байх шиг байдаг. Жишээ нь одоо юу гэдгийг ажил эхлүүлээд явж байхад одоо янз бүрийн юм ярьлаа ч гэдэг юм уу. Эсвэл одоо ингээд эхлээд явж байгаа нь болоо юм биш үү ч гэдэг юм уу. Тэр утгаараа биш, энэ бол ирээдүйд Монгол оронд ашигтай байх уу ашиггүй байх уу гэдэг асуудал. Сая Батбаяр гишүүн, Бат-Эрдэнэ гишүүний ярьсан үнэхээр ирээдүйд Монголд ашигтай байх уугүй гэдэг асуудал өнөөдөр яригдж байгаа. Тийм учраас бид нар энэ шаардлагыг өнөөдөр Монгол Улсын ерөнхий сайдад хүргүүлж энэ шаардлагын хариуг 10 сарын 1-ний дотор өгөөрэй. А энэний одоо дагуу бид нар дараагийнхаа алхмыг хийх болно шүү гэдгийг бол зориуд хатуу анхааруулсан өөрт нь хэлж. Шаардлага гардуулсан юм аа.